Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Уран зохиолынхоо ном дэвтэр үзэг харандаагаа бэлдээд цэнхэр дэлгэцийнхаа өмнө суугаарай. Өнөөдрийн бидний үзэх сэдэв уран дүрслэлийг олж үүрэг хэрэглээг тайлбарлах. Суурлах их маань ил одон жимд хүүхдийн бор өгүүлэх. Хүүхдүүдээ сурах бичгийн 64-р талаа нэгэрэ. Бид өмнөх хичээлээр зохиолын өгүүлэл бүтээхүний бүтцийг ялган шинжилсэн байгаа. Зохиолын үлдэхүүн бүтц эхлэл хэсгийг зангила, өрнөл, туйл, тайлал, төгсгөл хэсгүүдийг задлан шинжилж тайлбарлсан байгаа. Зохиолын хэсгээс уншаад зохиолыг уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэлийг тэмдэглээрэй хүүхдүүдээ. За сурах хүчтэйрээ харандаагаар тэмдэглэж болно шүү. За багштайгаа хамтдаа уншия. Хүүхдийн бор. Хөрөнтөн ягаарх бодрог нь шар модны товцог холилдон багсааж, хоорон дур нэлх хүүхдийн зулаан ус шиг шингэн зөөлөн хургалж, халиурын ургасан бяцхан хөндийг хөөсийн говь. Биднийг баг байхад манаах гэдэг айл энэ ширээ шиг тэгш хөндийн дөрвөн талд нь ээлжлэн нүүж эргэх үлрэлийг бардагсан. Хөөс гэдэг нь хар шилбээр зангидсан малгаан оройн сампин шиг барзгар бяцхан овоо. За зохиолын энэ хэсэг дээр уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэл байна уу хүүхдүүдээ? Эргцүүлэн сайн бодъё. За сурах хүч дээрээ харандаагаар тэмдэглэж болно хүүхдүүдээ. Багшийн тэмдэглэсэнтэй бүгдээрээ тулгацгаая. Багш нь тодруулсан байна тийм ээ. Хөрөнтөн ягаарх бодрог нь шар модны товцог холилдон багсааж, хоорон дур нэлх хүүхдийн зулаан ус шиг шингэн зөөлөн хургалж. За энэ хэсгийг багш нь тодруулсан байна. За мөн ширээ шиг тэгш хөндө. Хар шилбээр зангидсан малгаан оройн сампин шиг барзгар бяцхан овоо. За эдгээр уран дүрслүүдийг багш нь ялган тэмдэглсэн байна. Сурагч та бүгдийн тэмдэглсэнтэй таарч байгаа гэдэгт багш нь итгэж байна. За дэлгэцэндээ анхаарал хандуулаарай. Нэл хүүхдийн зулаан ус шиг шингэн зөөлөн хургалж. За энэ үйлбэрт юутай адилхан байна хүүхдүүдээ? За хургалж мөчрлөн ургадаг нэг наст ургамал гэж тайлбарласан байна тийм ээ. Нэлх хүүхдийн зулаан үсийг шингэн зөөлөн хургалж гэдэг нэг наст ургамалтай адилхан байна. Ургалж химээх ургамлыг хүүхдийн нэлх хүүхдийн зулаан үстэй адилтгсан байна. Тэр шинжээр нь тийм ээ хүүхдүүдээ. Шинжээр нь адилтгсан биш. За дараагийн хэсэг. Ширээ шиг тэгш хөндө гэж. За мөн ширээ бүхтэй тэмээ гэж ярьдаг тийм ээ. За юутай адилтгсан байна хүүхдүүдээ? Ямар шинжээр нь адилтгсан байна вэ? Эргцүүлэн бодороо. За хөндө гэдэг үгийн тайлбар дэлгэцэнд харагдаж байна. Хоёр хэсэг уул нуруу метийн хоорондоор үргэлжилсэн алсалсан тэгш тавиу газар. За тэгш юм өргөн газрыг хөндө гэж. Уул нуруу хоёр уул нуруудын хооронд гэж байгаа шүү. Ямар шинжээр нь адилтгсан байж болох вэ?
хэвтэр дээрээ бичээрэй. За тэгш өргөн хэлбэрээр нь адилхсан байна. Хэлбэрийн адилтгал. Ширээний тавцсан тэр тэгш хэлбэрийг хүндий талын тэгш хэлбэртэй адилтгсан байна. За дараагийн даалгавар. Хар шилбэр зангидсан малгаан оройн сампин шиг барзгар бяцхан хүүс яваа гэлж байгаа. За энэ өгүүлбэр дээр юуг юутаа адилтгсан байна вэ хүүхдүүдээ? Ямар шинжээр нь адилтгсан байна вэ? Уран зохиолын уран дүрслэлийг сонгосон зохиолчийн зорилго нь юу байв? За хэрэгцүүлэн бодороо хүүхдүүдээ. За энэ өгүүлбэрт овоог малгаан оройн сампинтай адилтгсан. За сампин гэдэг үгийн тайлбар. Бүс торог зэргийг жишүү зурус хайчилж шилб эмхэрдэн зангидах. За малгаан оройн хэсгийг хэлж байна. За хэрэгцүүлэн бодоод тэмдэг дээрээ бичээрэй хүүхдүүдээ. Малгаан сампин овоо хоёрыг ямар шинжээр нь адилтгсан юм бэ? Уг уран дүрслэлийг сонгосон зохиолчийн зорилго нь юу байв? Эргэцүүлэн бодоод тэмдэгтээ бичээ. Уг өгүүлбэрийнхаа хам орчинтой нь холбон бодороо хөгдөтэй. За багшийн тайлбартаа тулгая. За юуг юутай адилтгсан байна? Овооны оройг малгаан сампинтай адилтгсан. Ямар шинжээр нь адилтгч үтвэл харагдах байдал буюу оройн хэлбэрийг адилтгсан. Харагдах байдал хэлбрээр нь адилтгч байна. Малгаан оройн сампин зангидсан хэсэг овооны хэлбэртэй нэн төстөө харагдаж байна тийм ээ хүүхдүүдээ. Уран дүрслэлийг сонгосон зохиолчийн зорилго нь юу байв? Овооны харагдах байдлыг тодруулахын тулд ашиглажээ. Уг дүрслэлийг хэрэглэснээр овооны харагдах байдал нүдэнд тодорч ирж байна тийм ээ хүүхдүүдээ. За тэмдэгтээ өчөж аваарай. За дараагийн даалгавар. Зохиолын хэсгээс уншаад зохиолыг уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэлийг тэмдэглээрэй. Хүүс дээр гараад харахад тэр хавийн бүхий л бараа алган дээр тавьсан юм шиг тороон үзэгдэнэ. Хүүсийн овооны чанхаараас буурын шилний бох шүүрэн дааврлах адил бяцхан булгийн дэргэд жухам хизээ хэн гаргасныг нь хэн ч үл мэдэх. Тонгоогоод гараа сунгахад хөрмээр ойрхон татлагтай худаг байна. За энэ хэсгийг сонгосон байна. За дараагийн хэсэг. Хүүсийн худаг дээр ирж дэвтээсэн үзэн шиг ширэн ховоогоор нь чадлынхаа хирээр ус татаж шүдээ хах ташуулан уугаад бас бяцхан түнжгэр толгоогоо норгож савшаад хүүс дээр гарч малынхаа бараг харчгаад бор атандаа мордон алхуулж явхад нэг усны жаргал байдагсан. Урд бүхэн зүв тишээ, хойд бүхэн буруу тишээ солбсон бор ат бол ахトゥ бид зургааг зогдроо дивсэж өсгсөн хонь хурганы унаанд ээлжгүй зүтгэдэг голууцхан хөх тэмээ. За энэ хоёр хэсгээс зохиолыг уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэлийг нь тэмдэглээрэй хүүхдүүдээ. Зохиолыг уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэлийг тэмдэглэе. За
утгыг нь мэдэхгүй үг байж магадгүй хүүхдүүдэ, тийм ээ. За эхлээд ямар ч байсан уран сайхан болгож байгаа үг хэллэг уран дүрслэлийг нь тэмдэглэчих хүүхдүүдэ. Дараа нь багш нь утгыг нь мэдэхгүй байж магадгүй үгнүүдийг тайлбарлаж өгье. За багшийн тэмдэглэсэнтэй бүгдээр тулгаж харцгаая хүүхдүүдээ. Бараа алхан дээр тавьсан юм шиг тороон үзэгдэнэ. Буурын шилний бох шүүрэн дааврах адил бяцхан булаг. Дэвтээсэн гүзээ шиг ширэн ховоо. За мөн гулууцхан хөх тэмээ. Гэсэн дүрслүүдийг багш нь тодруулсан байна. За утгыг нь мэдэхгүй байж магадгүй. За гүзээ гэж хэвгч амтны эдсэн юмыг агуулах савыг хэлж. За ховоо гэж худгаас ус татах хэрэгсэл. За гулууц гэж бог малын дэлгээгүй бүтэн мах. Бог малын дэлгээгүй бүтэн махыг гулууц гэж. За мөн буурын шилний бох гэдэг өгүүлбэрийн утгыг мэдгүй байж магадгүй хүүхдүүдээ. За тэгэхээр буурын орооны үед шилнээс нь гарах хатан үнэртэй харвтар заарыг хэлдэг шүү хүүхдүүдээ. За үгийн тайлбараа мөн адил тэмдэгт дээрээ бичээрэй хүүхдүүд. За тайлбарлах тасгал. За цохиолоос авсан ишлэлүүд. Хүйсийн овооны чанх араас буурын шилний бох шүүрэн дааврах адил бяцхан булгийн дэрэгд. Хүйсийн худаг дээр ирж дэвтээсэн гүзээ шиг ширэн ховоогоор нь чадлынхаа хэрээр ус татаж. Хонь хурганы унаанд ээлжгүй зүтгэдэг гулууцхан хөх тэмээ. За эдгээр дүрслэлүүд юуг юутаа адилтгсан байна вэ хүүхдүүдээ? Эргцүүлээд тэмдэг дээрээ бичнэ. За мөн ямар шинжээр нь адилтгч нь вэ гэдгийг бас тэмдэгтээ бичнэ шүү. Эргцүүлэн сайн бодоод бичээрэй. Юуг юутаа адилтгсан бэ? Тэгвэл уг адитгал ямар шинжээр нь адилтгсан бэ? За багшийн хариултад тулгыг хүүхдүүдээ. За нэг төгөлбөр. Юуг юутай адилтгсан бэ? Булгийн усыг буурын шилний бох шүүрэн гарахтаа адилтгсан. За сурагч та бүхний бичсэнтэй ижил байгаа байхаа гэж багш нь бодож байна. За тэгвэл ямар шинжээр нь адилтгав? Булгийн усыг буурын шилний бох шүүрэн дааварлаж буй үүлтэй адилтгсан. Үүлийн шинжээр нь адилтгсан байна. За хоёр дахь өгүүлбэрт юу юутай адилтгсан бэ? Ховоог дэвтээсэн гүзээтэй адилтгсан. Малын дэвтээсэн гүзээтэй адилтгсан. За тэгвэл ямар шинжээр нь адилтгсан бэ? Ховоо савны хатуу чанар нь алдагдж зөөлрсөн хэлбэр нь дэвтээсэн гүзээтэй адил болсон байна. Өөрөөр хэлбэл ховоо усан дотор байсаар байгаад хатуу чанар нь алдагдж дэвтдэг. За энэ хэлбэр нь бол гүзээтэй адил болсон. За хэлбэрээр нь адилтгсан байна.
За дараагийн үйлбэр. Хойно хургын унаанд ээлжгүй зүтгэдэг гулууцхан хөх тэмээ. За тэмээ гулууц. Тэмээний байдлыг хэлбрээр нь гулууцтай адилтгсан байна. За дэвтэртэй тэмдэглэж аваарай хүүхдүүд. Тэгэхээр ямар шинжээр нь адилтгч байгаа юм бэ гэдэг бүгдээрээ эргцүүлэн сайн бодох нь байна хүүхдүүд. За дараагийн даалгавар. Амтан байдлаа хүн шиг сэтгэдэг болохыг харуулсан өгүүлбэр байна уу? За энд яагаад тэмээний зураг байна вэ те? Бидрийн цохол дээр өгүүлсэн хүүхдийн бор, бор ат байна. За тэгэхээр аттай холбоотой төрсөлүүд авах нь шүү хүүхдүүд. За багш нэг жишээ үзүүлээ. Жишээ нь та нар эрхэл эрхэл гих шиг. За уншсан цохолоо эргцүүлэн бодоод сурах бичгээсээ уншаад үнтэй ойролцоо төрсөллийг олж бичээрэй хүүхдүүд. За өөрсдийн бичснээ багшийнхаа олсон төрсөлтөө бүгдээрээ тулгая хүүхдүүд. Хин ирж туслах юм болдоо гэсэн шиг. За мөн та нар минь намайг эндээс салгаж аваач дээ гих мэт. За цохол дээр мань та нар эрхэл эрхэл гих шиг нүдээ завчиж харддаг завчиж гэдэг үгтэй холбогдож байна. Хин ирж туслах юм болдоо гэсэн шиг хүн болгоныг ээлжлэн ингэж харж байгаа тийм ээ. Хин надад туслах болоо гэд хараад байж идэг тийм үү? За харж гэдэг үйл үгтэй холбогдож байна. За тэгвэл дараагийн үгэлбэр. Та нар минь намайг эндээс салгаж аваач дээ гих мэт хүүхэд болгонлуу хараад үнэрлэж байсан. Үнэрлэж гэж үйл үгтэй холбогдсон байна. Хэрвээ үйл үгтэй холбогдож байвал хүүхдүүд ээ үүлийн адилтгал гэж байна. Үүлийн шинжээр нь адилтгсан. Дараа дараагийн хичээлүүдээр төрслөх хурмаяг орох учраас сайтар бодож эхнээс нь ойлгож авах шүү хүүхдүүд ээ. Сайтар тунгаан бодорой. За нэр үгтэй холбогдчихвол нэрийн адилтгал. Жишээ нь дэвтээсэн гүзээ шиг ховоо гэдэг бол нэрийн адилтгал байна. За дэвтэр дээр бичиж авъя. За өмнөх хичээл дээр бүгдээрээ үйлдэлтүний бүтцийг задлж байх явцад зохиолын эхлэл хэсэгт бол орчин их төрслөгддөг. Тэгэхээр хүүхдийн бор өгүүллийн эхлэл хэсэг тэр орчныг дүрслсэн хэсэгт дүрслэх ур маяг түлхүү байна хүүхдүүд ээ. Энийг олж харсан байхаа гэж багш найдаж байна. За хүүсийн говийг тодруулахын тулд дараах дүрслэх ур маягуудыг ашиглажээ. Ширээ шиг тэгш хөндөө улууцхан хөх тэмээ. Нялх хүүхдийн зулаан ус шиг шингэн хургалж малгаан оройн сампин шиг бяцхан овоо. Дэвтээсэн гүзээ шиг ширэн ховоо. За эдгээр дүрслүүдийг ашигласнаараа хүүсийн говийн дүр төрх нүдэнд харагдчихэ. За тэгвэл хүүхдүүд ээ ихэд уран дүрслэлийг ашиглаж байгаа үүрэг нь юу юм бэ? Уран дүрслэлийн үүрэг нь юу юм бэ? Бүгдээрээ эргэцүүлээд дэвтэртээ бичээ.
За уран дүрслэлийн хэрэглээ нь юу ажиллах вэ? Хэрэглээ. За эргцүүлээ тэмдэг дээрээ бичээрэй. За багшийнхан бичсэн зүйлтэй тулгаараа хөөгддөө. За эхийн уран дүрслэлийн үүрэг. За уг зохиолт зохиолтойгоо холбон авч үзье. Тэмээ болон говийн дүр төрхийг тодруулахын тулд уран дүрслэлийг ашиглажээ. Ингэснээр хүүхдийн бор хүүсийн говийг сэтгэлд хоногштол нүдэнд харагдтал дүрсэлсэн байна. Уран дүрслэлийн гол үүрэг нь бол сэтгэлд хоногштол нүдэнд харагдтал дүрсэлж чаддгаараа чухал үүрэгтэй. Уран дүрслэлийг бид нэр зохион найруулахдаа оновчтой ашиглаж байх нь зөв юм шүү хүүхдүүдээ. За тэгвэл хэрэглээ. Говь нутаг тэмээний талаар олж авсан мэдлэгээ бичвэр бичгтээ ашиглаараа хүүхдүүдээ. За бид нэр хэрэглээний бичвэр зөндөө бичнэ. За магадгүй говь нутгийн тухай бичгтээ өнөөдрийн хичээлээр үзсэн тэмээний тухай, талын тухай, худгийн тухай, за мөн ховооны тухай дүрслэлүүдээ бичгтээ ашиглаж байвал маш их сайн хэрэг шүү хүүхдүүдээ. За багш нь нэг зүйлийг амжилтан хэлээ хүүхдүүдээ. Та бүхэн зохиол бүтээл уншиж байхдаа шин, сонин, содон дүрслэлүүдийг дэвтэртээ бичиж тэмдэглэж байгаарай. Ингэснээр бид нар зохион найруулахдаа уг дүрслэлүүдийг, уг оновчтой санаануудыг чадмаг ашиглаж чаддаг болно шүү хүүхдүүдээ. Тийм учраас зохиол бүтээл уншиж байх явцдаа Эрдэнсийн сам мэт тэр оновчтой үг хэллэг дүрслэлүүдийг оюун ухаандаа шингээн дэвтэртээ бичиж байгаарай. Гэрийн даалгавар хүүхдийн борыг хайрлаж байгаа сэтгэлийг уран дүрслэлээр яаж илэрхийлснийг жишээлэн тайлбарлаарай. Интернет хэрэглээгээ хязгаарлаж, эрт унтаж дархлаагаа дэмжээрэй хүүхдүүдээ. Баярлаа, баяртай.